За төрөөс мөнгөний талаар харамтлах 2024 оны бодлогын баримтчгийг асуудлыг хэлцэж байна. Тэгээд энэ гадаад талаа ер нь юу гэж дүгнэж байгаа вэ? Мөнгөний манай мөнгөний бодлогод одоо хэрхэн яаж нөлөөлж байгаа вэ? Үн ханшийн асуудал ер нь эргэжл гол нэр төрлийн одоо экспортын бараа бүтээгдэхүүнүүдийн үн ханш ер нь засгийн газрын сая төсөвлөхөд оруулж ирдэг үн ханш тэр хэмжээнд яаж хэрхэн яаж тооцож байгаа вэ? Хэр бодтой байгаа вэ гэдгийг асууя. Нөгөө талаар эргэжл бид нар сая төсөв батлахдаа 4 сарын 1-ээс цалин тэтгэврийн тэтгэмжийг 10%-аар нэмэгдүүлэхээр батллаа. 1 сарын 1-ээс хөтөлбөрийн өсний доод хэмжээг нэмэгдүүлж байна. За тэгээ энэ зүйлүүд чинь одоо цалин өсөхийг нэмэгдүүлэхээр инфляцийн өсөлтөд хэрхэн яаж нөлөөлөх вэ? Бараа бүтээгдэхүүний үн ханш өсөхгүй гэх баталгаа юу байна вэ? Бараа бүтээгдэхүүний үн өсөөд эхэлчихвэл тэгээд цалин нэмсний хэрэг гэж байна уугүй юу гэдэг асуудал яригдаад байна. Өнгөрсөн жилийн баталсан гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс үрссэн сэргийл чиглэлээр баталсан хууль тогтоомжуудын хэрэгжилт ямар байгаа вэ? Бензин, шатахуун, мах, гурил өнгөрсөн жилийн инфляцийн өсөлтөд хамгийн их нөлөөлсөн хүчин зүйл бол мах байсан. Одоо энэ жил гурил орж ирж байна. Гурил. Инкер чи энэ чи одоо цалин тэтгэврийн нэмэгдэл болж харагдахгүй байна. Энийг Монгол банк юу гэж үзэж байгаа вэ? Гурав дахь асуулт. Нөгөө нэр төрлийн 4-5 одоо арилжааны банкуудыг олон нийтийн оролцоо хяналтанд ойлгоно гэсэн нээлттэй болгоно гэсэн энэ ажил ямар шатандаа яваа вэ? Аль аль банкуд одоо ийм болж байна ээ? Дөрөвт гадны банк оруулж ирэх асуудлыг өмнө нь нодлон үдийд ярьж байсаа. Бодлогын хүү өндөр байна аа. Зээлийн хүү өндөр байна аа. Өрсөлдөөнийг бий болгоё. Их усүр сайтай гадны банкыг оруулж ирэх асуудлыг судалж байгаа гэдэр гэж ярьж байсаа. Энэ асуудал чинь одоо жилийн дараа юу болж байна вэ? Ахаад судалгааны шатандаа явж байна уу юу? Ийм дөрвөн асуултанд та бүхэн хариулт өгөөч. За, Монгол Улсын ерөнхийч Петрангийн тагусраа хариулъя. За, сандрын хүчрэг гишүүнийлтэнд хариулъя. Тэгээ ерөнхийдөө энэ гадаад орчин бол тийм таатай биш байгаа. За, хамгийн сүүлд олон улсын валютын сангийн жилийн уулзалтын үеэр одоо бүс нутгуудын томоохон улс орнуудын одоо зах зээл ялангуяа эдийн засгийнхын цаашдын төлөвийг бол тодорхойлсон. Тэгээд 23 оны эхэнд 22 он байжсэн тэр төсөөллүүдээ дандаа бууруулсан байгаа. Дэлхийн эдийн засгийн нийт өсөлтийг 3%-тай байсан бол 2.9 болгоод ингээ буулгах жишээтэй. Тэгэхээр бол гадаад орчин бол бас тийм сайнгүй байгаа гэдэг нь бол эндээс харагдаж байгаа. Зөвхөн Монгол улсын хувьд бол манай гадаад худалдааны баг одоо нийт экспортын 93% нь уулуурхаа. За тэрэн дотроо манай хамгийн том гаргадаг зах зээл нь бүгнээмт хятад ард улс байгаа. Тэгэхээр хятад ард улсын одоо эдийн засгийн өсөлтийг бол бас л олон улсын байгууллагууд бууруулж исэн хэдий ч гэсэн сая 3-р удирдлын байдлаар төсөөлж исэнээс ари өндөр гарсан учраас бол бас нэлээ нааштай талаас нь үнэлж байгаа. За тэр утгаараа зөвхөн Монгол улсын хувьд бол манай гол нь экспортын бараа бүтээгдэхүүн хэвийн хэмжээндээ гарах юм бол нэг л зах зээл рүү гарч байгаа гэдэг утгаараа гарах юм бол ерөнхийдөө манай эдийн засгт бол бас яг тийм ч бас түүхтэй биш л гэж харж байгаа. Гэхдээ хамгийн гол нь манай энэ уулуурхаан бүтээгдэхүүн өөрөө 3-аас 4 нэр төрөл байгаа. Нүүрс, зис, төмрийн өдөр, далт гэдэг юм уу. Тэгэхээр ийм 3-4 бүтээгдэхүүний үнийн савлгаа нь өөрөө бидний эдийн засгт бол том чөшрөө үүсэх нь ойлгомжтой. За ялангуяа одоо Монгол улсын эдийн засаг өнөөдөр энэ жил их өндөр өсөлттэй төсөв болох их сайн бүрдэж байгаа нь бол ганцхан бараанаас л болж нүүрс. Тэр утгаараа хэрвээ нүүрсний экспорт нь сайн байгаад үн тогтвортой байх юм бол эдийн засаг бол хэвэн байж болно гэж одоо Монгол зүгээс бол зөвхөн харж байгаа. А одоо инфляци бол сая 9%-тэй гарсан. Ингээ 9% инфляцитай гарахын харахад бол энд ерөөсөө энэ 9% инфляцийн бараг 4.5 буюу 50% нь хорхон бараа бүтээгдэхүүний л одоо үнийн өсөлт эзэлж байгаа. Тэрэн дотор нь 13 нь дотоодын хүнс байгаа. Тэр 20 бараа бүтээгдэхүүн 13. За 13 дотор 3 бүтээгдэхүүн мах, гурил, сүү гэсэн энэ 3 бүтээгдэхүүн бол өөрөө бараг 10 гаруй хувийн нэг эзлээд явчихж байгаа. Тэгэхээр зөвхөн ер нь цөөхөн хэдэн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт
асуудал одоо инфляцийг энэ өндөр түвшинд байгаа учраас эдгээр бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт, ханган нийлүүлэлт үнэн дээр нь хэрвээ тодорхой бодлого хэрэгжүүлээд явах юм бол ерөөхдөө инфляц бол өөрөө хэвийн хэмжээнд орох боломжтой гэж харж байгаа. А бензин, шатхууны бол засгийн газрын тийм хөтөлбөр явж байгаа. 30 хоногийн аюулгүй нөөц бүрдүүлэх гэдэг утгаараа. Тэгээ манад өгж байгаа мэдээллээр бол яг хөө банкны сектор бол бензинний тодорхой хэмжээний нөөц бүрдүүлэхт нь бол бас хөнгөлтэй нэг салбараас зээл олгоо явж байгаа. Энэ зээл нь өөрөө одоо бол үргэлжилсэн хэвээр явж байгаа. Тэгээд энэний хүрээнд бол энэ нөөц бол гайгүй хэмжээнд бол бүрдээд яваад байгаа гэж. За банкуудтай холбоосуултын хувьд бол банкны тухай хувьд орсон өөрчлөлтийн дагуу энэ оны 6 сарын 30-ны дотор системийн нөлөө бүхий 5 том банк, одоо Хаан банк, Худалдаа Хөгжлийн банк, Голомт банк, Хас банк, Төрийн банк гэдэг энэ 5 банк бол олонгийн хувьцаат компани хэлбэрт шилжсэн. Нийт 5-11% олон нийтэд бол зарж, борлуулж хувьцаагаа эзэмшүүлсэн байгаа. За энэ хүрээнд 473 тэрбум төгрөг бол цугларсан. Хэрэв банкны дөрмийн сангийн доод хэмжээгээ 100 тэрбум гээд Монгол банкнаас тогтоосон хэмжээ байдаг. Энэнтэй зүүрлэх юм бол одоо ийм хэмжээний мөнгөөр бол 5 том банк шинээр үүсэх боломжтой ийм хөрөнгийг бол одоо цуглуулж чадсан. Тэгээ энэ IPO олон нийтэд хувьцаагаа арилжаасан үйл ажиллагаа бол амжилттай болсон байгаа. За гадны банкыг Монгол улсад оруулах талаар бол Монгол банк өөрийнхөө хууль дүрм, дотоод журмуудаа нэлээд хөнгөлөлт чөлөөлтийг үзүүлээд ингээд явж байгаа. Тэгээ энэ хүрээндээ бол гадны арилжааны банкны салбар бол Монгол улсад бол нэх тэр зохицуулалтыг бол маш хөнгөлж өгсөн байгаа. Тэгээд яг өнөөдрийн хувьд бол яг манайд Монгол банкнд одоо салбарааны одоо бие даасан банкны одоо За За гүцэг харуулчээ. Логсрон ерхэлж. За сандгийн гүшүүний хэлцүүд гүцэгэд хариулахад тэгээ гадны ийм банкны одоо яг хүсэлт бол өнөөдөртөө бол Монгол банкнд ирээгүй нь. А тэгвэл бидний хувьд бол сая энэ 100 зохион байгуулсан Монголын эдийн засгийн форумын үеэр одоо энэ олон улсын хөрөнгө оруулагч нарт бол ийм дүрм журм бол ингэж хөнгөлж чөлөөлөгдсөн байгаа шүү. А гадны банкны салбар орж ихэд Монгол банк бол дэмжин ажиллахад бэлэн байна гэдгээрээ бас тодорхой мессеж буюу урилгыг бол хүргэсэн. За дараа нь бол одоо бүднээр Солонгос ард улсад бас тодорхой хэмжээний банкудтай уулзаж Солонгосын банкуудыг Монголд одоо салбар төлөөлөгч одоо байгууллага байгуулахад нь бол дэмжлэг үзүүлж ажиллах болно гэдгээ ингээд бас хэлсэн байна. За. За хариулт хангалттай багта төсөлт асууж хариулт тавила. За жигждэй бат чаргал. За одоо Даштамгийн Ганбат гишүүн.